Болцоо. Аав ээж хоёр маань танилцаа удаагүй байсан юм. Гал халуун хайранда өмбөж явсан үеийн. Аав маань ажилтдаг, ээж оюутан. Нэг өдөр ээжиг хичээлээ тарах үед аав маань залхаж байна. Сэн уу хайраа хаан байг гэсэн чинь ээж. Би хичээлээ тарчхаад харах гэж байна гэсэн чинь аав. Миний хайраа уулздаггүй би төхөрөөд харин хүлээж гэж байна. Ээж дотор нисэх шахан баярлж байсан чинь гадаа дурмжхан царайлсан. Сууд тэлээ. Тэгээд ээж кафер ороод шууд сууд хэрэгрүүгээ харсан чинь аав энэ зээ сочина. Ээжийг хараад баярлаж байгаа нь илт. Тэгээд хоёлаа баахан хоол уу бас бас юм захиалаад нилээм ирж сочээ. Тэгээд тооцоо уусан чинь аав крамаа нэгжээл сүгсаа уудлаа би сэндрэлээ дахан нээж гайхаад яасан хайраа гэсэн чинь аав түрүү залгаа гэж авт юм да. Ээж чи пал хэлсэн. Отоо яана гэсэн чинь аав миний хайр түрүүлээд гарч ий байн араас нь гарий. Ээж бүр айгаа гайхаад болох юм уу гэсэн чинь тэхэн гарахта хамгийн хурдаар гүгэр үзэ гэсэн чинь нээж за гээ юуч болоо юм шиг алхасаа гарангуудаар байд хурдаараа гүжээ. Бүр нэрээр нь араас нь амар чангаар дуудаж байсан чинь эргэж харалгүй үхтлээ гүжээ. Гэтэл яасан байх нь аав ээжийн нойл ороод ирэх байгуур тооцоогоо хийцэн байгаа да. Ээж эцэнний бас шанда баах үйлж аргатасан гэсэн. Аав ээж хоёрын маань бас л нэг гойдорсон шүү.